Хоолны тулааны фестиваль эхэллээ. Нийт 5 шаттай байх ба сүүлийн шатанд ялсан баг оноогоо 2 дахин үржүүлж авна. Уг нь Аяжаа өлөн шарыг л бусадтай дажгүй харилцаатай болгочих гээд байгаа. Даанч нөгөөх нь та нар хэрэггүй би бүгдэнд нь ганцаараа орчино гээл. Ямар тач эхний сонгон шалгаруулах шатанд Аяжаа өлөн шартай зүгээр хор болвоо. Хамгийн олон аяг будаа идсэн баг ялна. Хачир идэж болохч оноонд тооцогдохгүй. Гэтэл Аяжаа өлөн шарт хачир авчиж өгөөдөө шүү. Хүмүүс үүнийг нь харж тэнийг юм байх та гэсэн биш Аяжаа. Юу гэсэн бэ миний найз охиныг юу гэсэн бэ гэж уурлнаа. Өлөн шар хоолыг ямар их хүндэтгэж амтрахын иддэг үлээ. Үүнийг харсан хүмүүс хачирлуу дайрч бөөндөө хэрэггүй юмар ходоодод өргөн хасагджээ. Мэдээж өлөн шарын эзэн хоол дархнаа шингэждэг болохоор саяных юу ч болоогүй. Гэтэл Аяжаач өлөн шараас дутхааргүй хидэд эдийн. Найз охтойхон ноёглсон будаа бүр тус тусын амттай очир ханахгүй байгаа гинэ. Ийхүү тэмцээнд 3 баг шалгарч үлддэг. Рентарогийн гэр бүл, горилла бүлгэм, аврах том сумо. Одооноос эхлээд өлөн шар бүх шатанд зоолттой орж, бусдын солигдоод явна гэхүүдээ. Эхний шат, bubble tea. Энэ удаа жижигнээ өлөн шартай зүгээр хор болжээ. Ихэнх хүмүүс bubble tea-ний бөмбөлгийг зажилж ядарсан бол, жижигнээ л хэрэмшиг зөксөлтгүй зажлаад байдаг. Жижигхэн амтай болохоор бусдаас илүү их зажилдаг нь ийхүү ач тасаа гаргажээ. Дахиад л энэ удаа сумо нэгт, рентарогийн гэр бүл 2-т, горилла бүлгэм 3 тарлаа. 2 дугаар шат 10 суши дуусгах. Үүнд Эя өлөн шартай цуг оржээ. Энэ шатанд ялахад хурд болон ходоодны багтаамж шаардлагатай. Хэдий Эя зажлахгүй залгиж 9-ийг цааш харуулсан ч 10 дээр гацчихдээ. Гэхдээ Эя бууж өгсөнгөө. Тэр аюул дарсан амтэн зөнгөөрөө нэмжид чаддгийг мэдэх учраас албаар өндөр газар очиж өөрийгөө аюулд оруулаад сүүлийн сушигээ дуусгаж чаддаг. Ийхүү Рапунцель мэд харагдах Эя маань дахиад л Сумогийн ард 2 дугаар байранд орсон юм. 3 дугаар шат халуун ногоотой дүүпүү. Энэ удаа Цүндэригийн бардам байдал өөдсийн уусмал уух чадвар нь хэрэг болж энэ шатанд тэд 1-р байранд оржээ. Харин 4-р шат бялуу идэх. Ягаана горилла бүлхийг чадах гээд ийм их идж байгаа юм чинь жин нэмэх бах та гэсэн биш боллаа. Өөрийн багийн хоёрооч давхар гусаад хайдаг. Гэтэл Цүндэрэ тэр жин чинь мен бүкс хоёрлооч ордон штэ гэж орлоод уралдаж идсээр 2 дугаар байранд оржээ. Горилла бүлгэм Аяжаагаас та нар яаж ингэж хидэд байгаа юм бэ гэсэн Аяжаа. Энэ бол хайрын хүч гэл их сүртэй. Нэмээд найз охтойхон гэз зүгээр бол түүнийч зүгээр бол гинэ. Одоо хамгийн сүүлийн шат гомингийн тулаан. Горил ахлагч уг нь алаад өгнө гэж орилсан боловч хэдэн хормын дараа эмнэлэгт хүрэгдсэн байдаг юм. Одоо сумо өлөн шар хоёр л их ширүүн үзэж байна. Гэтэл хамгийн амар нь энэ сумо ч өөрөө идэхгүй хамаг хоолой 3 сар дамжуулж нэг савлуу хийгээд агуулж таардیں۔ Өлөн шар 22.5 гэд чадсан ч хязгаартаа хүрчээ. Тэгээд би бусадтай итгэх ёстой байж тэд ялахын төлөө байсан бол би зүгээр л дэмий идчихсэн гэд уйлна. Харин яг л энэ үед бусд нь гарч ирээд түүний сэтгэлийг өргөж зүгтаа эцгээдэг. Удалгүй өнөө сумогийн чинь хоолны савнд өрчиж ингээд өөрөө идэхээс аргагүй байдалд орж байгаа юм да. Хэсэг хугацааны дараа бүгдээрээ л дайнд орсон юм шиг тэргээд унтсан байна. Аяжаа харин өлөн шарт нийгэм хилээд амандаа хоол хийлгүүлвэ. Энэ л соролтоор бүх юм дуусчээ. Аяжаа амжилттай залгиж өнөөмөө сумогийн эдсэн юмнууд нь халан гарсан байдаг юм. Хэрв жирийн үе байсан бол Аяжаа бүлчгэл байсан. Гэхдээ түүнд найз охиныхоо өгсөн хоолыг бөөлж гаргаж байснаас өгсөн дээр үлээ. Ширүүн тулааны эцэст шагналан чамттай байлаа. 7 найз охтойхон нэгдэлт сайхан байлаа. Хамгийн амар нь энэ бүхний араас өлөн шар цутан идмээр санагдсан гинхүү. Гэхдээ Аяжаагийн уруул түүнд яг л цутан мэд амттай санагддаг. Үүнээс хойш тэр цутан гэдэг үг сонсох болгондоо Аяжаагийн уруулыг үнсмээр санагддаг болсон гэж байгаа.